сайн байцгаана уу? Яагаад Монголын хүүхдүүдээс гадаад юм бас багуудад тоглож болохгүй бол нийт 200 гаруй автобусны болоолыг ийм жишгээр хөгжүүлэхээр ирэж байгаа. Улаанбаатарын үдээ. Улаанбаатар хотод нийт 711 автобус байдаг. Ер нь Челсиг орно гэсэн нэг 4 ч багт удаа. 32 Хотын автобус Бямбарагт 21 цагаас хүлэн авч үзээрэй.